Mask Production үзүүлж байна. Палаач. Бүрэн зэвсэгтэй. Монголын хошин урлагийн Mask Production-ы номер цагийн нээлтийн тоглолт их орон инээмсэглэж байна. Монголын үдшийн соёлын төв ордноо 9 дугаар сарын 1-ээс өдөр бүр 19 цаг дор эх орон инээмсэглэж байна. Цомоо. Хой Цомоо. Яс ээжээ. Хой хой хой. Яасан? Та хаачих нь уу? Гадаа гаръя. Яах гэж байгаа? Тоглоё. Юу яриад байгаа юм бэ? Хичээл номоо хийдгүй мүү чи? Дандаа ярьж байгаа юм тоглох. Аваад ир наа бөмбөгөө. Чи зүгээр барагтайхан шиг байгаарай. Хичээлээ. Нөө. Ээжээ. Яав. Аавын үс нь яагаад ийм богинохон байдгийг? Ухаантай болохоороо минийхөө. Аа. Тэгвэл таных яагаад ийм урт байдгийг? Та олон юм ярилгүй хичээлээ хийвэл яасан юм? Оо, аав ирээсэй. Жоохон юм байж тэгэл илүү дутуу юм асууж явдгийн. Хэнийгээ дуурайхаараа ингэдэг байна. Битгий чи эцгээрээ зүгээр түрүү яриад байгаарай. За, яагаад хэрв шуугиан болоод тэ? А? Чи энэ хүүдээ хэлэлдээ. Яасан бэ? Хичээл номоо ч хийхгүй. Ярьж байгаа юм ерөөсөө тоглоё, наадъя, бөмбөг. Өөр юу ч байхгүй. Үгүй яах вэ? Тэгээд одоо жоохон хүүхэд том болоод ухаан сууж тэ. Чи дандаа л ингэж яах юм. Яах вэ? Яах вэ? Өнөөдөр ядаж чинь нэг автобусны кондуктор гэж юм шал дургүй үргэдэг биш. Яасан? Автобусанд ороо зогссон чинь энэ хүүхэн мөнгө өгөөгүй дээ гэсэн харцаар над руу бүр хараал зогсоод ижүү. Миний айн тэгээ мөнгө өгсөн юм байгаа зү. Үгүй би яг өгцөн хүн шиг өөдөөс нь хараал зогсоод исэн байхгүй юу? На харцаа сайжруул за юу. Улам бүр нэмээд өгч шүү гэсэн юм харцтай бай за юу. Ээ би урд нь харсаар байгаад хариулт авчдаг байсан. Өө чи чи бүр аймаар харцтай юм биш үү? Тэгвэл бүү наадахаа хөгжүүл хөгжүүл. Өнөөдөр харин шууд шат. Ажи аавыг хөө хичээлээ хийж гинүү. Хийж гинэ. Ээжээ. Та надад өчигдөр 1000 төгрөг өгсөн шүү дээ дэлгүүр явуулаад. Тий. Тэгээ би 850 төгрөгөөр талх авсан байхгүй юу? Хариулт хэдэн төгрөгтэй ирлээ? 150 төгрөг авчирч өгөө үсттэй. Тэгээл болоо юм байна шүү дээ 150. Яасан? Та нарын даалгаврыг хийчлээ. Амьдралын шаардлагаар хийж байгаа шүү дээ миний хүн чинь. Чи болил та над хүүхдээ ингэж наа чи тоогоо бодож чадахгүй шүү дээ. Чи нэг аав нь болно хичээл номд нь анхаарлаа хандуул та. Аав. Аа. Энэ X-ийг ерөөсөө олохгүй байхгүй юу? X-ийг үү? X-ийг. Энэ X-ийг чи ер нь одоо болтол олоогүй юм уу? Биднийг бага багад X олоороо X олоороо гэдэг байсан. Энэ шинжлэх ухаан X-ээ олмоор юм да одоо. Олохгүй миний хүн. Чиний хүүхэд ч олохгүй нэг. За юу. За. Йоо, аав хөө хэрэг ай. За, Би наа хүүхдийн чинь IQ-г шалгаад өчигдөр асуулт асууж байгаа. Чи юу гэж хариулснаа над эцэгтээ хэлдээ. Юу гэсэн юм миний хүн? Ээж ингэсэн байхгүй юу? За чи атга алт атга ухаан хоёрын алийг авах вэ гэсэн. Миний хүн алийг авсан юм? Би тэгээ алтыг авсан. Миний хань алийг авсан юм? Үгүй чи хүн чинь ухааныг авдیں байгаа үсттэй. Миний хөө хүн чинь өөртөө байхгүй дутуу юмаа л авдیں за юу. За. За худлаа худлаа. Аав. Аа. Та яагаад ээжтэй суусан? Хөө хүүхд хүртэл гайхаж байж тээ ханиа. За тоглосон юм аа. Аваа. Та ээжд итгэдэг үү? Одоо 15 жил ханилаа. Одоогор алга болсон юм алга л байж тээ. За яах вэ? Та хоёр нийлээд ингэж л вэ. Би нээх удахгүй нээх хөөрхөн охин гаргаж байгаад та хоёрыг байхгүй болгохоо мэдье гайгүй. За өнөөдрөөс гэж ганцаараа унтнаа. За тоглосон. Энэ орон гэрт чинь надаа ер нь байх арга тал байна уугүй юу? Одоо нөгөө ээж чинь орж ирээд хөдлөөч хөдлөөч гүшиж үглээ гэл унна. Хүч нэрээ одоо ээж минь өдийн 85 гарчаад нэр арай л ядаргаатай болж байна уу да. Хөдөл хөдөл гэж ганц амралтын өдөр ч амраачихгүй. Хөдлөөч хөдлөөч гэж зүгээр. Босооч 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 босооч. Ингээл харахаал ялгаагаал ямбийгаал бомбоогоол бөмбөрөлдөл гівчих. Үгүй босоо хөдөлгөөнтэй байл та. Амралтын өдөр штэ. Чи амралтын өдөр нь ямар хамаатай юм бэ чинь? За би нэг юм болъё. Хүн хөгшөрч өгдөггүй хүн бол гөшөж өгдөг шүү. Баяр магнаа. Ойлгож байна уу? Яач уу? Гөшөж өгч байна. Энэ аягүй байлаараа. За. Дандаа ингэж хүнээр тоглоно. Хөдлөөч эй! Хөдөлж байгаа юм биш үү энэ чинь ингээд. Яа. Ажи давхар хөдлөе ажи минийхөө бөмбөг болоод. За аваа. Оо ингээд. Юу вэ? Оо за. За, ингээд хөдөлчлөө. Яа. Юу хөлс гараад бүр амьсгаадаж өгөх нэ. Яана нэрээ. Үгүй чи зүгээр суугаадахынхаа оронд зааж өгсөн бүжиг хий л дээ. Ээжээ, би сурчихсан штэ. Үгүй сурчихсан ямар хамаатай юм бэ? Хөдөлгөөнтэй байл даа. Эрүүл мэнд чинь хэрэгтэй штэ үе. За, сурснаа харуулъя мэд үү? Яа. Ийм ханига автобусанд бүр ингэж явах гэж те би нэрээ. Хөлөө чангал чангал. Хайраа. Тусламж. Эр хүн нь очлоо. Аа. Хөдөлж шүү ээж. Би одоо ер нь мешок юм уу хайш юм бэ? Болж гин миний хөө. Ингээ үргэлжлүүлээ хийгээд байл та чи. Үгүй чи нэг нүдэнд юм хийж харагдaltaа баяр багнаа. Ямар ядаргаатай юм бэ за. За болоо. Хүн хөдөлгөөн дутагдсанаар өгдөн штэ. Хүн хөдөлгөөнтэй байснаар залууждэн штэ. Ойлгож байна уу? Биш. Чи хийж чадаад ах юу байна хөөе? Болдоо та. Би та нарт одоо өчнөөн л зааж сургасан даа чи. Нэг нь сурахгүй юм чинь. Юу ядагдах юу байсан ингээ явж чадахгүй байна уу? Ээж ээж. Энэ чинь нэг хөдөлгөөн. Тархи толгой чи эргэн штэ ээж минь. Юу нь эргэдээ эн чинь ингэж чадахгүй. Ээж ээж. На ууц нуруугаа хугаллаа штэ та чи. Хуглаад ах юу байсан? Хөдөлгөөнтэй бай. Ингээ сууж чадахгүй байна. Ээж. За наас алтаа саамаа задарлаа штэ энэ чи. Ярьж байгааг нь зүгээр суухаар зүлхэсүү. Ээж. Та эсвэл энэ гэрт нисээд явж яашиг зүгээр. Болдог бол нисчмээр л юм шүү. Mask Production үзүүлж байна. Монголын хошин урлагийн Mask Production-ы номер цагийн нээлтийн тоглолт эх орон инээмсэглэж байна. Монголын үдшийн соёлын төв ордноо 9 дугаар сарын 1-ээс өдөр бүр 19 цаг дор эх орон инээмсэглэж байна. За хэдий. Тэтгэвэр болон цалингуудаа өгцгөө. Сарын тайлан уу? Өрхийнхөө сарын тайлан гаргана. Маа энэ ээжийнх нь тэтгэвэр шүү. Ээжийн тэтгэвэр бүрэн биз? Бүрээ бүр. Түрүү сард 20-ыг шалжсан байж байгаа баригдсан шүү ээж аа. Тэгээ савл хэвэл ярьдгийг. За миний энэ. За ханин ч ёстой нэг автобусанд гүрийсний эцэс цалин бол яг шүү ханаа. Болж байна. Ухаантай хань. Ханаа. Аа? Чи надад хайртай те? Мэдэхгүй яасан. Юу асуух гал хайр майраа болоод явж юу? Хайр нэг эмэгтэй хүн байна да. Маникюр педикюрт орох гэсэн нэг 20 мянган төгрөг илүүчилчихэлтэй тэхүү. Хайраа. 0.8%-аар 15 жилийн хугацаатай банкнаас энэ байрыг зээлээр авчихсан. Миний хань нэг 15 жил гүрийчих за. Тэгээ 16 дахь жилээс юугаан буднууд дураараа бол за юу. Хумсаа будмаар ах чинь дээ. Хань нэг 100 аядаас будаг аваад тэр ингээд дүрээл гараа явжээ за юу. Гүрий гүрий хань. Чиний цалин. Энд байх уу? Маа. За. Аваа. Аа? Ангийн багш понтныхын мөнгийг өгөөрэй л гэдлээ. Ядаргаатай юм. Яг лизинг үеэр понтны мөнгө нэхэх юм. 15 жил гүрий. Ядаргаатай юм. Үгүй өгчгöd яах вэ тэр хүүхд юм. Та одоо яагаад байгаа юм бэ? Өгзөгөө томруулж байна. Таны өгзгийг хүн харах уу ээж минь? Үгүй тэгэл. Яа, энэ мөнгийг аваад дэлгүүр ордог бол нэрээ ямар гоё вэ? Удахгүй. Яа, ийм хүмүүнгээ барьж үзье дээ ямар. Сэвсэти бас мундаа. Тэгээд сар болгон л ингэх юм. Арвиж штэ миний хүү. Наа чи харин давгүй санаа юугүй юу ээж ээ? Сайхан сагсаалгаж байгаад сэрсэти бос. Ой. Чи чи юугаа сэрээлгээд байна? Юугээ босгоо бондоолгоод идэм бэ? Юугаараа мөнгө олох гээд байна чи аа? За яах вэ? Андуураад буруу газараа далалчлаа шүү дээ. Бос бонд ухаанаараа мөнгө олно шүү. За ингээд сая төгрөгийн 830 мянган лизингдээ өгнө, 170-аар нь энэ сардаа хүргэнэ. Ер нь өдөр ирсэн юмны үнэ өсч шүү аа. Тэгж байгаа, тэгж байгаа. За. 170-аар миний энэ хоол молоо хий. Хайраараа амьдардаг хорвоо гэж байгаа штэ. Хэн? Би яаж мэддэм бэ чи? Карман руу гар юуг агаар дээр байж байхад хэн ингэх юм? Чи одоо юу сүртэй юм бэ? Би чинь 10 хэдэн жил ханилсан ханчны байгаас асууж болдог юм байгаа биз? Би яаж мэдэх юм бэ чи? өөрөө ч үзээгүй байх чинь хэн ингэж хүн хартаад өгөх гээд ядаргаатай байж чи. Үгүй ээ. Би одоо чамайг хардсандаа асуулаа юу? Чи хардаад асууж байгаа юм хий ингэж. Хөөх. Йоо. Хардсан ч шиг нэг хардахаар царайтай ч юм шиг. Чи намайг зүгээр ямар багт наад сууч одоо ямар болгож байгаа вэ чи зүгээр юм. Үгүй за өөр юу гэх нү та? Би том нүдтэй байсан. Чамтай суугаад бараг ониж би одоо яах юм? Намайг хичнээн сайхан зэгзийсэн зээрийн янзах шиг амьтан байх чи цонхны дор ирчээл гэрлээ чамгүй бол үхлээ үхлээ гэсээр байгаад аваа суугаа үсттэй чи. За тэгдэг байсан. Чамайг залуу байхад нээрээ нэг өдөр л харахгүй бол үхмээр санагддаг байсан. Тэгээ одоо. Одоо зүгээр харахаар л үхмээр санагдаад байна шүү зүгээр. За тоглосон юм аа тоглосон. Энэ гэрийн тоглоом наадам болчих юм а би нээрээ. За. Кабелийн мөнгө 47,200 гарсан байж таа. Юу гэж байгаа юм бэ, 30 гарах ёстой шүү дээ. Юу гэсэн үг юм бэ чи? Ээ ямар аймар гарсан юм. Энэ амьдралаа хэмнэх гэж ядаж явхад нь та битгий хүүхэлдэйн кино үздэг тэхүү? Би үзээгүй. Кино ухрааж үзсэн байна. Энийг зүгээр одоохондоо шалгачих. Үзээгүй битгий худлаа ярьж миний хүү хараа үнэнээ хэлжээ заа юу. Байна уу? 99 18 24 71 дугаартай хэрэглэгч залгаж байна. Тийм, манай кабелийн мөнгө 47,200 гарсан байна. Уг нь 30. Аа, кино ухрааж үзсэн байна. Асуу ямар кино? За, ямар кино үзсэн бэ? Манай гэр дотор бөөн хэрүүл. Үгүй тэр ч хамаагүй л дээ тий. За, Катринатай өнгөрүүлсэн шөнөө. Аа, тийм хүүхэлдэйн кино үзээ юу. Үгүй юу. За, Сисигийн палаажийг урсан мөч. За, ерөнхийдөө төлчөө тий үзсэн кинонууд байна. За, баярлалаа танд. Зарим нэгэн хүмүүс хүүхэлдэйн киногоо үзэхдээ эхнэртэйгээ үзвэл тэр хүүхэлдэйн кино их бодит болдго шүү дээ. Би тэгээд эхнэр нь орж ирээд унтчихаар чи ганцаараа үзэхгүй хэнтэй үзэх. За хоолоо харъя. За нэр өлсөж чинь танаа гялс. За. Хээ. Би яаж? За. Ээж минь ямар ядаргаатай бэ чи одоо. Байна уу? Байна. Ямар юм аа? Тоос сорогчийн компани. Хөөш авахгүй ямар ядаргаатай бэ чи? Утасны батарей суух гээд байна. Ядаргаатай тоос сорогчийн компаниас гэ байнга залгах юм. Наа чи нээрээ үнэн ядаргаа шүү нээрээ. Харин тий. Яагаад л миний муу хайныг уурлуулад байгаа. Нэг тоос сорогчийн компани ч гэнэ нэг юм. Өө байнга л залгаж идэх шүү дээ наадах чинь. За энийг одоо яваад миний утас уу? Хэн бэ? Аа зүгээр тоглосон юм уу? Яа хэн ч байсан яа тий. Хандаа л хайртай юм байгаа шүү дээ би. За. За миний хүү наадах чи авахгүй заа юу. Үүндээ миний амьдралд стресс болж наад үнэгүй цэвэрлж өгөх юм уу? Хүш ханаа. Нөгөө тоос сорогчийн компани чи үнэгүй цэвэрлээд өгөх юм. Тэгээ дараа нь мөнгө төгрөг гэж ядаргаа болд юм аа. Баяр авч чадахгүй шүү. Яг үнэгүй юм уу? Яг тэгвэл цэвэрлүүлье миний дөө. Тий. Аа хаягаа гэрийн гадаа ирсэн байгаа мó? Үгүй ямар аймар юм бэ? Миний хүү хаалгаа онгойлгодоо. За. Хөөе. На хоол молоо боль. Айгуу өгч биш байх биш ганц хаягаа хоол хаа юм боль. Mask Production үзүүлж байна. Монголын хошин урлагийн Mask Production-ы номер цагийн нээлтийн тоглолт эх орон инээмсэглэж байна. Монголын үдшийн соёлын төв ордноо 9 дугаар сарын 1-ээс өдөр бүр 19 цаг дор эх орон инээмсэглэж байна. Аа, нэг ирч таван ах ирж байна. Аа? Сайн байцгаана уу, эрхэм хүндэт Баярмагнагийн гэр бүл ээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тооц сорогчийн Тог Тог компаниас явж байна. Тэр эх чинь хаа байна? Энэ. <laughs> Манай хүү өөр чинь нэг эх ч гинэ. За тэгэхээр та За зөөш. Нэг ганц тоос сорогч сурталчлах гэж гिचний хүн орж ирлээ. Бусдаа гарцгаа. Ярианы ч буруулаа ижих юм маш бич. За тэгэхээр аль өрөнгө цэвэрлэгдүү. Ширхэг ч тоосгүй, ширхэг ч хялгасгүй болтол цэвэрлэдэг л дөө. Үнэгүй үсттэй миний дөө. Төлбөр байхгүй. Наашаар авахгүй шүү дээ. Ойлгож байгаа. Та нар сайхан цэвэрлүүлээ үзчих заа юу. Иш сууцгаач. Манай компаниас та бүхэндээ зориулсан дараах мэндчилгээ. За. Морин хуурч Ганзориг ерөөлч магтаач Эрдэнэзан. Эртээ цагийн сүүл дэлгэнэ, энэ цагийн үе дэлгэнэ, маш их үнэтэй тоос сорогч манай улсад нэвтэрч гинэ. Зээ. Ширмэл ширдэг дээр нь ширхэг тоосыг ч үлдээдэггүй, 3 жил дотор нь ганцхан ус ч үлдээдэггүй. Бүхнийг сорогч бүдүүн хүзүүс тоос сорогч минь үү зээ. 10 саяын үнэтэй гинэ, авсан хүндээ хожоотой гинэ, алтан мөнгөөр үнэлшгүй гинэ, ай тоос сорогч минь үү зээ. Үчээр төгсөрсөн компани уу юу аа? За. За танд таалагдав. Ёстой их таалагдлаа миний дөө. Энэ ёстой мөнгөтэй бол авмаар энэ одоо яадаг шидтэй эд вэ? Би баг саг танд хийгээд өгье л дээ. Манай энэ тоос сорогчийг гаднаас нь харах юм бол Английн Mini Cooper машин шиг харагдаж байгаа. За. За энэ төмөрийг бол NASA-гийн хамгийн сүүлийн үеийн пуужингийн төмрөөр хийсэн. Зэвэрнэ гэж байхгүй. За энэ тоос сорогчийн хоолой бол голцуу ингээ урагддаг, манайх бол урагдахгүй. Энэ бол 17 настай онгон матрын арьсаар хийсэн байгаа. Хой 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 хой. Ямар матраа? 17 настай 90 онгон матрын арьсаар хийсэн байгаа. Хөөч. За тэгэхээр энэ үсийг хардаа маш энэ бол могойн суганы үс. Хой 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 хой. Могой сугатай байх уу? Могой ч тэр чигээр суга штэ. Хүний ярианы ч буруутгаад хайш юм бэ чи. За энийг бол хагарна гэж бод. Энэ пиавр биш. Энэ бол шир. За. Гурван авгайгаас салсан гунуун хирсний арьсаар хийсэн юм байгаа. Өчигдөр авгайгаас салсныг харсан юм уу ер нь? Би яаж мэдэх юм, намайг ингэж яригсан штэ энэ чи. Ядаргаатай хүний ярианы ч буруутгаад хайш юм бэ чи. За тэгээд төлбөрийг бол ямар ч хэлбэрээр хийж болно. Та мөнгө жоохон мөнгө төлөө сардаа жоохон мөнгө төлөө явж болно. За яа. Уг нь бололцоотой бол их давгүй эд юм аа нээрээ. Ээж. Понтны мөнгө өгч чадахгүй чи ийм тоос сорогчоор яад юм? Дугуй чи. Чи өө яагаад? Дугуй байна гэ. Дугар. Чи наашрээ. Миний хүч энэ тоос сорогч таалагдахгүй байна даа. Тий. Чамайг эргэн тойрж дандаа тоос нянгууд хүрээлж яваа. Чи энийг харж чадахгүй байхгүй юу? Чамайг ийм нянгууд хүрээлж яваа хараа. Дооч ашны гоо дээр. Яа. Яа. Хэрвээ миний дүү чи энэ нянгаас салахыг хүсч ивэл энэ тоос сорогчийг авахыг аав ээждээ зөвлө. Энэ тоос сорогчийг авах юм бол энэ нянгуудаас чамайг ийм хүчээр салгах болно. Яа. Ха, Супермен. Яа! Зайлцгаан нянгууд. Яа. Авъя л да аваа. Ав ав идэхүү. Наад чинь сурталчилгаа. Боль. Тэгэхээр та бүхэн бол Авахгүй авахгүй боль. Байж л да та юм Юу яриад дуусаагүй шүү дээ чи. Ээж явуул ямар ядаргаатай Ямар бүдүүлэг юм бэ чи. Юу авахгүй миний дүү, одоо баярлалаа, үнэгүй цэвэрлж өгсөн чинь үнэхээр их баярлалаа. Манайх боломжгүй миний хүү. Та нэг цагаан толгойтой хөгшин байна. Би нэг шар толгойтой залуу байна. Хоёулаа ярьж ойлголцож болно шүү дээ, тийм ээ? Би энэ гэрийн эзэн энэ байна ярьж ойлголцмооргүй байна. Гар. За байж байгаа. Одоо ээжтэй чи яриад. Манайхаан ороод ир эхлэе. Би хотын цахад гэр хороололд дөрвөн хантай гэрт эхнэр долоон хүүхдийн хамт амьдардаг. Миний хүүхдүүд өсгөөс өдий хүртэл чихэр хийж үзээгүй. Аавыгаа тоос сорогчоор зараад атга талхай ирнэ гэж горьдож суугаа. Өрөвдмөр байна уу? Өрөвдмөр байна. Миний хамгийн отгон хүү энэ байна. Хоол идэхгүй байгаад ийм болчихсон. Өрөвдмөр байна уу? Үнэхээр өрөвдмөр. Аймаар үгүйстэй. Миний хөө наашир. Аав нь тоос сорогчоор зарж чадсангүй. Миний хүү өнөөдөр дахиад хоосоо олох нь дээ. Бурхан минь. Миний аавын тоос сорогчийг зараад өгөөч. Бурханаас гуйгаад яваа энэ цагаан толгойтой авгаагаас гуй. Аниата энэ тоос сорогчийг авчих төхөө. Тэгвэл бид нар өдрийн хоолтой хононо. Өрөвдмөр өгөөч дээ. Өрөвдмөр юм аа. Өрөвдмөр үү? Амен. Аава би гэдсээ усаар дүүргээд унтчих явах уу? Тэгээ миний хүү. За. Эвээ. Энэ ага аймаар гоё гоё хоол идсэн юм байх та. Яасан? Гэдэс нь аймаар том байна. Аава би тэснэ. Тэсээр миний хүү. Тэснэ. Өрөвдмөр үү? Өрөвдмөр. Энэ гайгүй. Хотын ойролцоо жижигхэн буйтхан миний ээж. Буйтхан тосгонд миний ээж. Жижигхэн амбар дотор хүүгээ тоос сорогчоор зараад аяга цайны сүү төхүүлнэ гээд горьдож суугаа. Яг тан шиг. Ээжээ. Та үсээ цайтал сүүдээ цай уусан байна. Миний ээж нуруугаа бүгдийг л хар цай уусан байна. Өнөөдөр би дахиад хар цай уухан дээ ээжээ. Энэ их ч авахгүй гинэ. Одоо яах вэ? Авахгүй одоо яах вэ миний? Ээж чинь цагаан цамцыг чинь хараад сүү гэж хараа сэтгэлээ хуураад байжээ да. Энэ хүн авна авна. Ёстой сайхан буянтай царайтай хүн байна. Ээж нь оёо сүүтэй цай уух юм байна да. Ерөөл дээр болог ээж. Авна авна сайхан хүн байна. Өрөвдмөр өгөөч дээ. Өрөвдмөр байна. Авах уу? Шууд авъя миний хүү авъя. Стоп зогс. За тэгэхээр ингэ төлбөрийг бол ямар ч хэлбэрээр хийж Хой авахгүй авахгүй. Ээж юугаар авах гэдэг. Хой та гурав саяны тэр үүн гэдэг юм яваадах. Авчлаа чи. Саяны хөгшийг авъя. Намайг Баярмагнаа гэдэг. Би ам бүл дөрвөлээ амьдардаг. Ээжийн тэтгэвэр бид хоёрын цалин нийлээд сардаа сая төгрөг л болдог. Манайх 0.8%-аар 15 жилийн хугацаатай банкнаас байр зээлээр авсан. 830 мянган лизингтэй өгнө. 170-аар сардаа чадан ядан хүргэнэ. Дээрэс нь энэ тоос сурагчийг авчвал миний хүүхэд чиний хүүхэд шиг хоолгүй болно шүү дээ. Битгий аваа ах. Юу вэ хойшээ? Цаашаа авахгүй ойлгомжтой байгаа шүү дээ. Тэгээд гар Хаашаа бэ хүнийг рекламд оруулж хаашаа бэ? Чи өөр оруулаад байгаа шүү дээ. За хаа авчих л даа та. Авахгүй боль. Та энэ гайхамшигтай шүү дээ. Та энийг хэрэглэх юм бол өдөржингөө тийм сайн гоо сайхны мэдрэмж авна гэж бодлоо. Би ямар ч мэдрэмжгүй гар. За уучлаарай тантай нэг хормол задах юм. Манайхаан ороод ир. Та энэ тоосрогчийг хэрэглэх юм бол ийм гоо сайхны мэдрэмжийг авах болно. Come here. Here. You make me crazy. Аа үзье. Хөөш! Юу бүкс? Юу бүкс? Юу тоос сурагч гэж байгаа юм юу? <laughs> Тэгэхээр та ийм сайхан гоо сайхны мэдрэмжийг авна. Энэ маш олон давуу талтай шүү дээ. Юу яриад байгаа юм бэ чи? Энэ тоос сурагчийг явахад энэ гурван хүүхэн цуг ирэх юм уу? Юу гэнэ? Үгүй энэ гурван хүүхэн чи ирж биш тийм ядаргаа болохгүй үсттэй л гэж байна даа чи. Үгүй ер нь л тийм ийм сайхан гоё гоё. Авахгүй чи ерөөс гар. Юу? Яахаа та авчих л даа. Авахгүй. Ага та тэгвэл утсаа гэж байгаа чи. Яах гээд байгаа юм? Нөгөө утсан айлгаа утсаар ярихгүй манай компани итгэдэггүй байхгүй юу? Яатсан компани бэ танайх чи? Уучлаарай таны нэг чи баг өрнө. Оо захирлаа борлуулагч Мөнхсайхан байна. Тий. Манайд ирсэн. Тэгээ бид нар авсангүй. За баяртай гар. Яаж байгаа юм бэ та? Гараа. Аха та тэгвэл энийг авах чадaltaй ойрынхоо таван хүний утсыг өгөөч. Байхгүй бүгдээрээ нас барцсан. Юу. Ямар зудын айлд ирчихвэ. Чи одоо юу гээд байгаа юм бэ чи? Ингэж амьдрахаар үхээ чи. Юу энэ мүү? Хайраа. Уг нь яг уу бололцоо нь байдаг бол авчвал давгүй л эдийн тий. Тэгээ юугаараа яаж амьдрах гээд байгаа юм? 50 60 жил надад гоо сайхан дааг гарахгүй явах юм уу? Өрөө өрөөнд орцгоо. Хашаа. На гэрэл мэрлээ унтраацгаа. Жоохон хэмнэлттэй амьдрын шүү аа. Ингээд байж байсан хамаагүй дээр байх юм. Энэ их үнийн хөөрөгдөл, энэ валютын өсөлт мөсөлтгүй. Энд чи одоо энгийн ард иргэд бид нар яаж амьдрах юм бэ? Энэ ч гэсэн тогоор цэнэгддэг шүү дээ. Хэмнэж амьдрнаа.